Засаа мэдхэн үү юу айтхан? Тэгээд өнөөдрийнхөө дугаар тавтай морил ирмүүн байна. За, өнөөдрийн подкастаа би хоёр зорилготойгоор бичиж байна. Нэгдүгээр хүн болгон өөр өөртөө гэсэн амьдралдаа баримтлагдах зарчимтай. Гэхдээ заримдаа амьдралд хэцүү зүйл тохиолдоход, эсвэл бүр айгүй гой зүйл тохиолдоход бид нэр амьдралынхаа зарчмыг жоохон алдчихад эсвэл заримдаа мартчихдаг штеп. Яг тэр үедээ би өөрөө өөртөө сануулгах зорилгоор энэ дугаарыг бичиж байна. За, хоёрдугаар би хин нэгэнд би бол мундаг хүн, чи миний энэ зарчмуудыг одоо амьдралдаа баримтлах гэж заагаагүй. Магадгүй өөрийнхөө зарчмыг хайж байгаа болон өөрийгөө хөгжүүлэх гэсэн хүсэлтэй байгаа ганц ч гэсэн хүн хэрэгтэй дугаар болно хаа гэж итгэж байна. За, нэгдүгээрт ямар ч ажил байсан тэр ажлыг яг тухайн үед нь чин сэтгэлээсээ хамгийн сайнаараа хийх. Тэр ажлыг муу ч хийсэн бэ, сайн ч хийсэн бэ, миний цаг өнгөрдгөрөө л өнгөрнө. Тийм болохоор нэгэнт л тэр цагт би өөрийнхөө тэр үнэтэй цагийг зарцуулаад хийж л байгаагаас хойно сайн л хийж болоо. За, жишээлх юм бол би өнөөдөр орой ээлжин дээр аяга байхаар боллоо гэж бодъё. За, эхний сонголт чи дотроо бодно. Оо, ямар ядаргаатай юм. Би үнэхээр аяга угаах дурггүй. Аяга угаах бол миний хамгийн дурггүй ажил. За, одоо угаахаас таа гэв. За, тэгээд угааж явах явцдаа төс тас дуугаргаад дургүй ажиллаа хийж байгаа хүн мэдээж ямар ах вэ те? Нэг тийм сайхан санагдахгүй. Тэгээд тэр цаг өнгөрөө дуусна. Хэдэн минутын дараа ээж шалглаа. Чи аяга дутуу угаасан байна шүү дээ. Дахиад угаа гэж хэлнэ. Тэгээд чи уурлна. Тэгээд дахиад угаана. За, одоо хоёрдугаар сонголт. Нэгэнтэл чи тэр аягыг угаах нь үнэн, угаахаар болчлоо. А харин тэр цагийг яаж өнгөрүүлэх үү гэдэг нь бүх юм чамаа шалтгаална. За, аяга угаахдаа за би нэг сайн угаачий тагаад нэг чин сэтгэлээсээ угаагаад, кранта угаагаад дахиж тэр ажлыг хийхгүйгээр зүгээр л ганцхан удаа л маш сайн чин сэтгэлээсээ хийхэд л болж байгаа. Анх би энэ дэрснийхаа дараа аяга угаагчийн ажилд орсон байхгүй юу? Тэгэхэд надад ихэндээ үнэхээр хэцүү санагдчихсэн. Яагаад гэх юм бол яг тийм үйлчлэгээний ажил ерөөсөө өмнө хийж үзээгүй. Тэгээ би ихэндээ бол яг л ял шиг хүлээж авдаг байсан. Ямар хэцүүм бэ? Би өөр нь ийм ажил хийгээл энд ингэж байх хэрэг байгаа ч юм уу? Яа, миний гар өвдөд байн, хөл өвдөд байн гэл бүх юмдэр айгүй гомдлжсэн. Тэгэд яг энэ концептыг би ном дээрээс илүү интернетээс билүү олж уншаад тэгээ шууд хэрэгжүүлж эхэлсэн байхгүй юу тэр ажил дээрээ. Дотроо олон бодохгүйгээр зүгээр л тухайн цаг үед надад ногдож байгаа тэр аягнуудыг л хамгийн сайнаараа л угаачи. Тэгэл болоо би өөр юм юу ч бодохгүй яг хийж байгаа тэр зүйлээ би хамгийн сайнаараа хий гэсэн тэр л одоо бодлыг өөрийнхөө толгойд суулгасан. Тэгэд юу болсон гэж надад тэр ажил маань тийм ч хэцүү санагдаха болсон. Өмнө нь бол яг л ял шиг санагдал маргааш ажилтайгийн гоо гэж бодонгууд яаж явна гэж дотроо бүр өгтөг байсан. Тэгээд яг энийг хэрэгжүүлж эхэлснээс хойш би ерөөсөө тэгж зовлон юм шиг санагдаха болсон. Айгүй амархан санагдаж эхэлсэн. Тэгээд би энийг энэ ажил дээрээс сурж авчаад тэгээд цаашлаад өдөр тутмынхаа хичээл ном дасгал гээд бүх зүйл дээр хэрэгжүүлж эхэлсэн чинь хийх дургүй зүйлээ өөртөө хэлбраар хийж болдог юм байна гэдгийг мэдэж авсан. Тэгэд одоо хийж байгаа бүр жижигхэн зүйл ч гэсэн хамаагүй бүх зүйл дээр чин сэтгэлээсээ хандаад яг тэр цагийг л дахиж энэ ажлыг хоёр удаа хийхгүйгээр зүгээр л энэ удаа хийхдээ л хамгийн сайнаараа бас хамгийн чин сэтгэлээсээ хийчихье л гэдэг тийм зарчимтай болсон. За, дараагийнх нь бид нар өөртөө л өөрчлөгдөхгүй болов бидний байгаа байршил газар орон бид нарыг тэгж өх өөрчлөхгүй. Америк явчихсан бол Америкт очиад сургуульд орчвол би шинэ хүн болно. Японд амьдарч байсан бол би арай өөр байхгүй юу? За, энд Монгол сургуулаа 2 жил яаж хийж яагаад төсчөө тэгээд заавал гадаад ямар нэгэн улс руу явна. Тэгвэл би өөрчлөгдөн. Тэнт намайг яг гоё амьдрал хүлээж байгаа гэж маш олон хүмүүс боддог. Энэ бол үнний ортогийн хувьд ортой. Гэхдээ за 100% гэж тооцоо гэхэд 30 юм уу 40% л хүний яг тэр байгаа орчноос хамаарна. Харин үлдсэн 70% нь зөвхөн биднээс шалтгаалж хэд юм бэ лээ шүү. Хэрвээ хүн өөрөө л хичээл зүтгэл гаргахгүй өөрөө л хөдөлмөрлөхгүй бол ямар ч оронд очисон яг тэр чигээрээ л байна. Тэгэхээр гадагшаа явахаар төлөвлөөд тэгээд яг тэндээ очиод эхлэнэ гэж бодож байгаа бол тэгж бодох хэрэггүй шүү. Яг одооноос л эхэл англи хэл сурах гэж байгаа бол яг одоо л эхэл яг дасгал хөдөлмөн хийх гэж байгаа бол яг одоо л эхэл
төлөвлөсөн зүйлүүдээ хийх гэдгээр ерөөсөө цаг зав одоо л гарахгүй байгаа бол өөр хаач очсон тэр цаг зав ич хийдэнээр гарч ирч чадахгүй. Одоо амарч байгаа юм чинь хичээл оронгууд л би өстө хичээлээ халаад үгүй. Эсвэл яг одоо ирэх сарын төлөвлөгөөнөөс л эхлээл би яг шинэ хүн болох ч юм уу. Энэ бүх зүйл бол үнэхээр хутлаа. Яг одоо л юу хийж чинь бас одоо яг юу хийхгүй байна гэдэг чинь л яг тэр ирээдүй чинь. Одоо хийж байгаа бол чи ирээдүйд хин одоо хийхгүй байгаа бол чи ирээдүйд хаач очсон бэ? Юу хийсэн бэ? Хийж чадахгүй. Тэгэхээр өөрийнхөө байгаа байршил орчин нөхцлөө ерөөсөө голох хэрэггүй. Өөрчлөгдөхүү, өөрчлөгдөхгүй юу? Хийх үү, хийхгүй юу? Урагшлах уу, урагшлахгүй юу гэдэг нь зөвхөн биднээс шалтгаална. Тэгэл болоо. За 3 дугаарт нь найз нөхөд хүрээллээ маш зөв сонгох. Миний хувьд найзууд хүрээллээ яг юугаар шалгуур тавьдаг вэ гэхээр тэд нар ямар нэгэн юмдаа амарсан онц гоод сурдаг ч юм уу тийм байх албагүй. Эсвэл амар алдартай байх албагүй. Тэд нар зүгээр л эрүүл сэтгэхгүй те маш өөдрөг, эерэг хажууд нь байхад дандаа гоё зөв энерги авч чадчихдаг би. Тэгээд намайг маш сайн дэмждэг, намайг шүүлгүүгээр сонсож чаддаг тийм л найзуудтай байхыг би эрмэлддэг. Чи бол иргэн тойрныхоо 5 хүний дунд чинь гээд үг яваад байдаг штэ. Тэн гот хүмүүс тэрийг сонсонгуудаа өө за тэгвэл би бүр амар мундаг 5 хүнээр би өөрийгөө хүрээлүүлэх ёстой байна. Тэснэ хин их өндөр карьертэй, хин их мөнгө олдог, хин амар сайн ажилтай вэ гэж хайгаад байдаг. Мэдээж энэ бүхэн чухал. Гэтэ миний бодлоор элдв ховжв ярьдаггүй нэгнийгээ сайн дэмждэг, ойлгодог, шүүхгүйгээр сонсдог эрэг өөдрөг эрүүл сэтгэхүйтэй найзууд амьдралыг маш гоёор харж чаддаг. Тийм л хүмүүсээр өөрийгөө хүрээлүүлэх нь маш чухал юм шиг санагддаг. За дараагийнх нь альваа зүйлийг маш хөнгнөөр хүлээж авч сурах. Ямар ч асуудал тулгарсан бэ? Маш хөнгнөөр хүлээж аваад тэр бүх асуудал бүртээ өөдрөг эргээр хандаж сурах. Нэгэнт л тэр асуудал үүсцэн би хөнгнөөр хүлээж авах уу, хүн дээр хүлээж авах уу гэдгээ өөрөө шийднэ. Хүн дээр хүлээж авах юм бол надад л хэцүү байна. Хөнгнөөр хүлээж авах юм бол надад л арай жоохон зөөлөн тусна. Тэгээд энийг яаж хэрэгжүүлэх вэ гэхээр сүүлд би гайхамшигт том ёо гэд ном дээрээс 5 минутын аргыг сурч авсан. За энэ нь болохоор яах вэ гэхээр надад ямар нэгэн асуудал тулгарлаа. За тэр асуудал маань том ч байсан, жижиг ч байсан хамаагүй би тэр асуудлыг хүлээж аваад эхний 5 минутанд бүх реакцаа гаргана. Уурламар байвал уурлаад, ойрламар байвал ойрлоод, уйлмар байвал уйлаад, инээмээр хашгирмар байвал тэр бүхнийг яг тэр 5 минутанд багтааж хийгээд тэгээд тэрнийхээ дараа гарцыг хайж эхэлнэ. Тэгэхээр асуудал үүслээ, эхний 5 минутанд бүх реакцаа гаргалаа. Тэгээд тэрнээс цаашаа зөвхөн тэр асуудлыг яаж шийдэх вэ гэдэг дээр төвлөрнө гэсэн үг. За, хамгийн сүүлийн зарчим нь альва нэгэн газраар үйлчлүүлэхдээ тухайн газрын ажилчдтай, үйлчлэгээний ажилчдтай чин сэтгэлээсээ ээлдэг харцах. За, энэ нь болохоор яг тэр ажиллаж байгаа хүнд маш гоё ажиллах урам зориг өгдөөс гадна миний сэтгэл санааг өөдрөг болгодог. За эдгээр нь миний одоо амьдралын хамгийн нэн тэргүүний зарчмууд байгаа. Мэдээж би энэ бүхнийг 100% сайн хийж чаддгүй. Гэтэ би яг энэ зөүлүүдийг хийхин тулд өдөр болгон хичээдэг. За энэ дугаарыг минь сонсныхоо дараа сонсогчд маань бас өөрсдийнхөө амьдралын зарчмыг эргэн хараад хэрвээ хуваалцахыг хүсэх юм бол доор коммент хэсэг дээр сэтгэлээ бичээрэй гэж хүсэж байна. А тийм манай Instagram хаягаар орж ирээд бас follow хийгээрэй. Би тэгээд доор линкийг нь үлдээчихье. За тэгээд энэхүү дугаартай хамт байсан маш их баярлалаа. Тэгээд дараагийнхаа дугаараар эргэн болцгоо. Баяр тань. We'll be right back.